Малчдад тохиож болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх малын индексжүүлсэн даатгалын талаар товч ойлголт хүргэе. Малын индексжүүлсэн даатгалын бүтээгдэхүүн гэж юу вэ? Малын индексжүүлсэн даатгалын бүтээгдэхүүн нь тухайн сумын малын хорогдлын хуваар босго үзүүлэлт тогтоодог. Босго үзүүлэлт нь 5-6% байдаг бол тус босыг давсан малын хорогдолд нөхөн төлбөр олгодог даатгалын бүтээгдэхүүн юм. Малын индексжүүлсэн даатгалд малаа даатгуулсан малчт нь байгаль цагуурын эрсдэс нөхцлөөс үүдэлтэй ихээхэн хэмжээний гамшиг хохирол багтаагаар даван туулах бодит боломжоор хангагддаг. Үндсэндээ бол тухайн суманд тухайн суманд даатгуулсан нийт малчин маань хэдэн байх нь хамаагүй тухайн даатгалд хамрагдсан малчтын хорогдол өөрөөсөө хэд байхаас үл хамааран тухайн суманд даатгуулаагүй болон даатгагдсан нийт малчин өрхийн малт тооллогын дүнгээс хамаарч ер нь бол нөхөн төлбөр авдаг юм байна. Дэлгэр зуны цаг малчны хотод үүрийн гээгээс үдшийн бүрийн хүртэл ажил ундарч байна. Малын индексжүүлсэн даатгалд хамрагдаж байгаа лавгата таныг уулзуулъя. Эднийх Хинтийн аймгийн Мөрөн сумын 5 дугаар багийн харьяат. Тэрээр гэргийн инх цэцгийн хамт мал маллаад 15 жил болж байгаа юм. Лавга малын индексжүүлсэн даатгалын тухайд нодлон манай мөрөнд бас ийм даатгалын системийн юугаар бас хүмүүс их нэлээд юм авч чадсан гэж хүмүүс ярьж байгаа. Тэгээд нодлон би бас нэг цаг хатуулаад бас нэлээд мал зүү босоор харагдуулаад тэрнийг аваад бас энэ даатгал гэдэг бас хүнд бас өгөөжтэй хэрэгтэй юм байна гэж бодоод бас энийг даатгуулах нь зүйтэй юм байна гэж өөрөө бодсон. Уур амьсгалын өөрчлөлт, өвөлжилт хүндэрснээс үүдэн өнгөрөх жонд эдний мал ихээр хорогдсон учраас энэ жил малын индексжүүлсэн даатгалд хамрагдахаар шийджээ. Мөн малын хулгайч нарт 40 орчим өхрийг нь хулгайлж байсан гэх мэт олон бэрхшээл эднийд байсан. Тэд малын индексжүүлсэн даатгалд хамрагдсан бол нөхөн төлбөр авах байжээ гэж ярилцаад өнөө жил хамрагдаж байгаа нэ. Ер нь цаг хэцүүдүүл ер нь бас зүгээр л юм байна. Тэгээ ер нь дандаа цаг ер нь 20 хэдэн жил ер нь муу бол байгаа. Тэгээд ер нь бас нэг хэдэн төгрөг ч гэсэн олж хоосон байснаас олж авал зүгээр л юм. Тэгж л бодоод даатгуулж байна. Индексжүүлсэн даатгалд малаа даатгуулах нь ер нь зөв юм байна гэж бодоод надлан жил ер нь цаг хатуу ягаад манайх зүй бусараас нэлээ өхрөө малаа яруу хорогдол ихтэйсэн. Тэгээд энэ жил даатгуулъя гэж даатгуулж байгаа. Тэгээ хулгайч алд нь бас нэлээ өгсөн, өргөцсөн. Тэгээд үлдсэн өхрөө бас даатгуулж байгаамаа. За индексжүүлсэн даатгуулах яг бас өгсөн хорогдсноос биш хулгай далдах ямарваа нэг юм юунаас эргүүлж бас нөхөн төлбөр олгодог юм байна. Хулгай бол айгүй ширэн. Манайх ч бараг 100-аад өхөртэй болохоос бараг 30-40-ын хулгай далдсан. Бүр 2 тугалтаа өнөтөө үлдчихсэн. Тэгээ одоо давгүй өсөж байгаа. Тэгээд өхрөө даатгуулъя гэж бодоод даатгуулж байгаа. Хинтийн аймгийн Мөрөн сум 179 мянган толгой мал тоолуулсан. Энэ хавар хорогдол багтаа дэлгэр цагтаа золгосон байна. Гэхдээ өнгөрсөн өвөл нөхцөл байдал хүндрэхэд малын индексжүүлсэн даатгал чухал байсан талаар онцоллоо. Энэ жилийн хувьд бол манай сум бол мал хорогдол бол том бага ийм гайгүй өнгөрч байна. За өнгөрсөн жил бол нэлээдгүй мал хорогдож бас энэ малын индексжүүлсэн даатгалд хамрагдсан малчдаас нэлээд төлбөр авсан ийм жил болж өнгөрсөн. Мал тоолгыг бол бид нар бол аль болохоор яг нүд үзэж хар тоолохыг л зорддог. Гэхдээ нөр хугацаа бол том байгаа. 14 хоног дотор тоолох хэрэгтэй. Гэхдээ яг бүх малчтаар явж бүх малыг нүд үзэж тоолно гэдэг бол амжихгүй зүйл. Гэхдээ бол ерөнхийдөө бол тухайн багийн сумын малын 50% нь бол нүд үзэж тоолох. Зарим нь бол бас очиж тулах ингэж мал тоолдог. Малын индексжүүлсэн даатгалын онцлог. Малын индексжүүлсэн даатгал нь нэг малчны хотод гарсан хохиролт биш, нийт сумын малын төрөл тус бүрийн хорогдлоос хувь тооцож нөхөн төлбөр олгодог онцлогтой даатгал юм а. Тиймээс малын индексжүүлсэн даатгалд малаа даатгуулсан малчид зөвхөн 100 болон байгалийн бусад төрлийн давагдшгүй эрсдлээс бус 12-оос 6 дугаар сарын хооронд гарсан нийт зүй бус хорогдол буюу хулгай далдсан, чон нохоод идүүлсэн, алдсан малын хорогдолд үүдэж сумын хэмжээгээр хохирол амссан тохиолдолд нөхөн төлбөр авдаг байна.
Сумын хэмжээнд ихээхэн хэмжээний хорогдол гарсан боловч малын индексжүүлсэн даатгалд хамрагдсан малчид өөрсдийн хичээл зүтгэлээр малаа онд мэнд оруулсан тохиолдолд даатгалын нөхөн төлбөрөө авна. 2005 оноос хэрэгжүүлж эхэлсэн малын индексжүүлсэн даатгалаас давхарцсан тоогоор 30 мянга орчим малчин 4.8 тэрбум төгрөгийн нөхөн төлбөр авсан байна. 2009-оос 2010 оны өвөл өвлийн зод бол их том улсын хэмжээнд их том зод болж байсан. Энэ үед бол малын индексжүүлсэн даатгал бол 4 аймагт зөвхөн хэрэгжиж явж байсан. Тухайн 4 аймагта 1.8 тэрбум төгрөгийн нөхөн төлбөрийг бол олгосон байгаа. Зөвхөн тэр ондоо гэсэн үг. За өнгөрсөн нийт хугацаанд бол одоогийн ингээд 14 жил ер нь ингээд хэрэгжихэд малын индексжүүлсэн даатгалд бол давхарцсан цоогоор нэг 30 гаруй мянган малчин 4.8 тэрбум төгрөгийн нөхөн төлбөрийг нийтдээ аваад байгаа. Эндээс бол 1.1 тэрбум нь зөвхөн 2018 онд буюу 17 онд даатгагдсан малчтад өгсөн нөхөн төлбөр байгаа. Энэ даатгал одоо 2 жил хамаарсан маш их сайхан юм байна. Энэ жилийн хатуу жилийг бидэнд яасан гэж шиг хөтөж байна. Энэ бид ч одоо нэг эцэгтэй шиг болж байгаа юм шиг санагдаж байна явбал. Малчид бидний эрсдлийг төр маань хавиж боллоо гэсэн үг шүү дээ. Тэгвэл нөгөө даатгал маань дуусах нь үедээ үүр боловсронгуй болж оюунт малын маань төр хамгаалтанд авч байгаа таарах нэ. Тэглүү. Хинтээ аймгийн Тэнгэр даатгал компанийн салбарын захирал Эрдэнэтортой таныг уулзуулж байна. Энэ жилийн хувьд тус компани орон нутгийн 100 орчим малчныг хамруулж 21 сая төгрөгийн борлуулалт хийжээ. Жил ирэх бүр хамрагдах малчдын тоо нэмэгдэж байгаа гэж тэрээр хэлсэн. Тус аймгийн нэгэн сумын малчин 450 мянган төгрөгөөр малын индексжүүлсэн даатгалд хамрагдаж 22 сая төгрөгийн нөхөн төлбөр авч байжээ. Малын индексжүүлсэн даатгалын гол зорилго маань юу гэвэл малчдыг байгалийн эрсдэл болон бусад эрсдлүүдээс хамгаалах хамгийн чухал зорилттой байдığım. Даатгалыг ойлгодог малчид бол их болсон. Ялангуяа энэ эрсдэл малын эрсдэл байгалийн эрсдэл гарсан тохиолдол дээр малчид нөхөн төлбөр авах, өөрөөр хэлбэл сумын босгожуулалт авсан тохиолдол дээр нөхөн төлбөр авдаг энэ байдал бол манай аймаг дээр хэд хэдэн удаа гарсан. 2007-8 оны 9 онд бид нөхөн төлбөр авч байлаа. Ялангуяа тэндээс жишээлхэд Баян-Овоо сумын малчин Лавга гэж хүн 450 мянган төгрөгөөр даатгаж 22 сая төгрөгийн нөхөн төлбөр авч ирсэн. За манай хэрлэн Баян хотог сувын бусад малчд бол ер нь 5-6 сая төгрөг авж хамгийн доод нь 300 мянган төгрөгийн нөхөн төлбөрөд авч ирсэн ийм юутай. Өнгөрсөн жилийн хугацаанд хэд манай даатгалын компани 20 гаруй сая төгрөгийн малын даатгалыг зөвхөн Хинтээ аймагт салбар маань олгосон. Үүнээс Баян-Овоо сумын малчин мөнгө Эрдэнэ гэж залуу 3 сая төгрөг. За доод нь 150 мянган төгрөгийн 80 хэдэн малчин болвол нөхөн төлбөр авсан юм байж. Мөн тэрээр малын индексжүүлсэн даатгалын аргачлалыг багаар нь эсвэл аргачлалыг тооцохдоо анхаарах асуудал бий гэдгийг нэмжлсэн. Харин мөрөн сумын засаг дарга сүүлийн жилүүдэд малчид малын индексжүүлсэн даатгалд хамрагдах идэвхэн нэмэгдэж байгааг ярьлаа. За ер нь бол индексжүүлсэн даатгалыг л малчид бол мэддэг болсон. Тэр ер нь бол өнгөрсөн жил ингээ харж байхад бол малчид малаа даатгуулъя. Охирлоход яадаг вэ гэдэг бүгдийг ойлгоцсон. Баг хавар даатгал хийхдэгт бол ерөнхийдөө бүгдээрээ ирдэг. Ийм бас мэдээлэлтэй болцсон. Өнгөрсөн жил ч бас нэлээд мал хоригдоод яхад нөгөө даатгал маань юу тоо бай маань юу болж байна. Манай бас нэлээд хоригдлоо гэх мэтлэн мэдээлэл маш сайн авдаг. Багийн орол дээр энэ төр бас ирж тэр үгээ хэлдэг ийм бол болчиход мэдээлэлтэй болчиход байгаа. Малчдын хувьд малын индексжүүлсэн даатгалын тухайд тэр нь хэрэгтэй болов малчдууднаас бас даатгуулж байх гэж боддог шүү дээ өөрийнхөө хүний хувьд. Тэгээ ер нь яг малын энэ даатгал гэдэг нь хэрэгтэй юм байна. Байгалыг амжилтыг эрсдэл ороход бол ерөөсөө малын даатгал нь байх ёстой л гэдэг. Нэгдүгээр сарын 1-ээс 6 дугаар сарын 31 хүртэлх хугацаанд малчдыг малын индексжүүлсэн даатгалд хамруулна. Дурдсан хугацаанаас бусад саруудад даатгалын компаниуд нь малын даатгалаар гэрээ байгуулахгүй, борлуулалт хийхгүй. Малын индексжүүлсэн даатгалын бүтээгдэхүүний борлуулалтыг тус хугацаанд 9 даатгалын компани болох Ард, Бод, Миг, Монгол, Монре, Номин, Практикал,
тэнгэр, хаан даатгалын компани, аймаг сумдын төлөөлөгч нараар болон арилжааны хаан банк, төрийн банкны бүх салбаруудаар дамжуулан борлуулж байна. Альж компани даатгалын төлөөлөгч болон зуучлагч банкнд даатгуулсан тохиолдолд малчны зээлийн хөнгөлөлт эдлэх боломжтой байгаамаа. Одоо энэ байгаль цаг уурж жоохон эрсдэлтэй болж байна. Бэлчээрийн даац багассан. Энэ үед бол даатгал бас нэмэртэй, малчтын амьдрал төр нэмэртэй л гэж бодож байна. Би өөрөө бас даатгуулсан зээл авах. Банкны зээл авахд ер нь даатгал явагддаг болоод байна шүү дээ. Тэрэнд нь орж явах нь бол ашигтай тал байна. Байгалийн бүх зүйл хүндэрч байгаа үед. Малын индексжүүлсэн даатгалын хураамж. Малчтын малыг даатгаж малын индексжүүлсэн даатгалын хураамжийг тооцоолохдоо даатгуулах малын төрөл тус бүрийг малын зах зээлийн дундаж үнэлгээний 100 хүртэлх хувиас сонгон үнэлж даатгана. Энэхүү сонгосон үнэлгээг хураамжийн хувиар үржүүлэн даатгалын хураамжийг тооцоолно. Даатгалын хураамжийн хувь нь аймаг, сум, малын төрөл тус бүрт өөр байдаг. Тухайн малчин өрх маань өөрөө ер нь одоо бэлэн мөнгөний боломж болцоод хамрууд одоо тохируулаад өөрөө бол хураамжаа төлөх одоо боломжтой. Тэгтээ тухайн малчин маань өөрөө аль болох зах зээлийн үнэлгээнд ойртуулж даатгалаа хийх төдий тухайн малчны авах нөхөн төлбөр маань бас ер нь бол өндөр байна гэсэн үг. Одоогоор ер нь өнгөрсөн хугацаанд малчт маань бол дунджаар нэг 100 мянган төгрөг төлөөд ер нь бол одоо 2-3 төрөл малаа даатгуулж байгаа. 6 дугаар сарын 31 хүртэл орон даяар мал сүргийг даатгаж байна. Малын индексжүүлсэн даатгал нь тухайн малчны даатгуулсан жилийнхэн жилийн эцсийн мал тооллогоос дараа жилийнх нь хагас жилийн мал тооллого болох хугацаанд гарсан малын хорогдлыг тооцсон нөхөн төлбөр болгоно. Тухайлбал даатгуулсан малчин нь даатгуулсан жилийн 12 дугаар сараас дараа оных нь 6 дугаар сарын хооронд буюу байгаль цаг уурын хамгийн эрсдэлтэй өвөл хаврын саруудад малаа даатгуулж байгаа гэсэн үг юм. Бусад саруудад гарсан хорогдлыг даатгалд хамруулахгүй. Манай Монгол орны хувьд нүүлэлтлийн мал аж ахуй эрхэлсээр ирсэн олон жилийн судалгаанаас үзэхэд уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох шаардлага байгаль цаг уурын эрсдлээс хамааран хорогдож буй малын 95 гаруй хувь нь өвөл хаврын улиралд хорогддог. Ер нь бол жил болгон малын индексжүүлсэн даатгал маань бол 6 сарын 31 хүртэл бол хийгдэж явдаг байгаа. Тэгэхээр одоо ер нь 6 сарын 30 болоход бол 2-3 7 хоногийн хугацаа үлдээд байна. Тэгэхээр малчин түмэн маань бас энэ одоо үлдэж байгаа богино хугацаанд амжиж малаа даатгуулаарай гэж ер нь бол зөвлөмөр байна. Нэмж хэлэхэд бол бас ер нь бол малын индексжүүлсэн даатгал маань байна. Өөрөө би түрүү хэлжсэн нийт одоо суманд гарч байгаа малын хорогдол буюу статистикийн хорооноос зохион байгуулагддаг хагасчлын мал тооллогын дүн дээр үндэслэж бол нөхөн төлбөр нь олгогддог байгаа. Тэгэхээр малчин түмэн маань одоо даатгалд хамрагдсан ч бай хамрагдаагүй ч бай гэсэн энэ нь одоо хагасчлынхаа мал тооллогод одоо идэвхтэй хамрагдаж малын хорогдлоо үнэн бодтоор ер нь мэдээлэх юм бол бас тухайн одоо малчны нөхөн төлбөр маань өөрөө бодтойгоор одоо эргээд очих юм боломжтой шүү гэдгийг ер нь хэлмээр байна. Даатгуулах малын төрөл. Малын индексжүүлсэн даатгалын нэг гол онцлог бол малчид малаа төрөл тус бүрээр нь салгаж даатгуулах явдал юм. Энэ нь нэг талаас малын төрөл тус бүр дээр зах зээлийн үнэлгээ өөр байдгаас шалтгаалдаг. Нөгөө талаас байгалийн гамшийн үед төсвөртэй байдал нь малын төрөл тус бүр дээр харилцаа адилгүй байдгаас хамаарч байгаа болно. Энэ нь даатгалын нөхөн төлбөр олох журамтай шууд холбоотой байлаа.